Сайн байцгаана уу? Clarins тав хэвшилтэй альж байгаа гоо сайхан чалтан цэцэг байна. Би та бүхэндээ өнөөдөр V-shape facial serum-ын талаарх хэрхэн зөв хэрэглэх, гарах үр дүнгийн талаар дэлгэрэнгүй мэдээлэлээ өгье. За, энэхүү бүтээгдэхүүний гол найрлага нь болохоор Argonic Agropro-ны ханд орсон энэхүү ургамал нь дэлхийн татах хүчний эсрэг супер барьцалдуулан зурлагддаг гэдгээрээ одоо танигдсан бүтээгдэхүүн юм аа. За, одоо энэхүү бүтээгдэхүүний тогтмол хэрэглэснээр нүрийг хэлбэрч өгүүлж, хаван хөөм нүрийг төгс бий хэлбэрт оруулж өгнө. За, би одоо бүтээгдэхүүнээ төрхөж үзүүлье. За, энэ бүсгүй нүрийг одоо бүгдээр ажиллаж харъя. За, нүрийн хувьд болохоор за баг зэргийн хавантай, за нүрийн унжилт энэ хэсгийн зураас тэгээд тод харагдаж байна. За, тэгээд дээрэс нь одоо энэ хэсэг маань унжилттай харагдаж байна гэсэн. За, одоо бүгдээрээ төрхөж. Тэгээ. За, серум алхандаа 2-3 тампаар аваад картаж чалгаад хаатлаад нүрэндээ нэгэн жиг тарааж өгнө. За, нэгтлэлээр нүцэлчээ. Та нүрэндээ нэгэн жиг тарааж өгнө. За, тэгээд баг зэргийн тавталттай маягаар нүрийнхаа төв зүгээс хоршин хаан хөөг маягаар насажлаад зөөлөнд авч шингээж өгнө. Дүнлэгийн системийг гэтгэжүүлж өгснөөр арсны хор гадагшлаас арсны өнгө сэргэн цаа нүрийг илүү өргөж өгнө. Тэгэхээр яг тийм татчих байгаа мэдгэж байна тийм. Аа. Бүрт нь мэдрэгдэж байгаа. Аа. Яг одоо ингэж. Аа. Яг ингэ зурлаа өгдөж байгаа мэдрэмж төрнөөс. Томац тас хор нэг хатдсан шүү дээ. Бариад байгаа мэдээ тэр шиг санагдав. Та байршны хор марсаа гадагшлж өгнө. Ашны өнгө сэргэж өгнө. За, баян тогтмол хэрэгснээрээ хацрын хажуудлын үнжил арилж ер нь аль нүрийн фитнес маягаар баян барьж өгнө гэсэн байна. Энэ хацрын үнжилтээс сэргэж өгч байгаа. Аа. Нүрийг хилүү одоо жижигрүүлж илүү вий хэлбэрт оруулж байгаа. За, одоо бүгд тэрэ та бүхэнд ялгааг харуулъя. За, нүр нь илүү өргөгдөж өгсөн байгаа. За, одоо энэ өнгөний хацрыг ингээ харьцуулж харах юм бол энэ хэсгийг маань энэ нь хамаагүй өргөдөж өгч. Өргөдөж өгсөн, хаван хөвгдсөн, царчны өнгө сэргээж өгсөн байна. Тийм. За, тэгээ дараагийн үүн болохоор энэ хэсгийн зураас хоёр маань хамаагүй багассан төрөнийхтэй харьцуулж харах юм бол илүү өргөдөж өгөөд энэ нь нүрийг маань илүүтэй юм жижигэрч харагдчихна гэсэн байгаа. За, дээрээс нь арчны өнгө маш сайн сэргээж харагдчихна гэсэн үг. Энтэйгээ харьцуулаад харахад цаах нь өөрөө яг энэ хэсгийн хаван нь маш сайн хөвгдөж байгаа. Одоо ингээд хараад үнтэй ингээд харьцуулаад харахад тийм үү? Таны бүлтэн гарчнаа.